41 хүний бүрэлдэхүүнтэйгээр алхахад бэлэн боллоо. Супер. Заавал алхаарай. 3.5 км байгаа. Бүр нэгдүгээр одоо авсан юм уу? Вау! Амьсгаагаа задлахгүй бол болохгүй. Жоохон амьсгалаад байна. За, баяр хүргэе. Яасан хөөрхөн юм бэ? Жаргаж амьдралаа мэдэрсэн та хэдтэй баяр хүргэе. За, өглөөний 5 цаг 40 минут болж байна. Сар болгон Чингэлтэй дүүргийнхээ ууланд алхах одоо сонирхолтой иргэдтэйгээ эрэг чингэлтэйчүүд алхалтын клубыг үүсгэн байгуулсан. За, ингээд бидний дөрөв дэх алхалт маань Сонгино хайрхан ууландаа бид нар алхахаар одоо автобус руугаа явж байна. Манайхан эхнээсээ маш эрт цугласан байна. Одоо бид нар гоё оранж хувцастай болоод жигнэрсэн байгаа. Автобусан дээрээ ирлээ. За, ингээд ороод аккумулятораа залгая. За, тэрнээс өмнө эгчийгээ гадаа дааруулаад явах. Эгч чинь хүүхдийн баярын бэлэг зээ байгаа тий. За. Ах ингээ сайхан автобусаа тордоод сайхан тос маслыг солилцсон байна. Баярлалаа. Ингээ өнөөдөр бас бэлгнүүдээ хүүхдийн баярын бэлэг нийтдээ нэг 1000 хүнд 2 өдрийн хугацаанд тараана. Хүүхдүүд бэлэглэнэ. Лхагва Доржлангаас. За, ингээ мартчихаад идэгин. Супер. Ассан шүү. Чингэлтэй дүүргийнхэндээ хандаж хэлэхэд Чингэлтэй хайрхандаа заавал алхаарай. Эрүүл агаарт алхах бас одоо нэг талаас стресс тайлагдана, нөгөө талаас үнэхээр одоо маш сайхан тийм амралтыг бол авна. За, Баянзүрх хайрхан байгаа. Хоёр талаар нь ингээд нар зөв тойроод буух зориулттай ингээд гоё маш сайхан шатаар цементэн шатаар шаталсан байдаг юм байлээ. За, тэнд бол модгүй задгай ууланд бол алхана. За, ингээд Баянзүрх хайрханы орой дээр гараад ирэхэд бол Туул гол, за тухайн улиастай орчин бол үнэхээр гоё харагддаг юм байлээ. За, үүний дараа бид Цэцээгүний оргил дээр гарах болвол бас тийм амар байгаагүй. Бид нар түр хурах талаас нь гарсан. Одоо бид нийслэлийнхээ баруун талд орших Сонгино хайрхан руугаа алхахаар өглөө ингээд 6 цаг 30 минутаас цуглаж байна. Манайхан гоё оранж хувцастай холоос гоё тод харагдаж байна. Ер нь ууланд алхах аяллынхан нь бол тод өнгөөр жигнэрэх ёстой юм байлээ. Хэн нэгэн төөрөх, ямар нэгэн асуудал гарах, аварын ослын үед бол тод хувцастай байх ёстой юм байлээ. Бид нар GPS-ийн зам дагасан чинь ийшээ ер нь бол хашаа хатгаад мухардчихсан байна. Одоо баруун чиглэлийн Сонгино хайрханыхаа өвөрт ирсэн байна. Тэмбгэр сайхан уу? Чонхор ах маань. За, сайн байна уу? За, манайхан сайхан амарсан уу? Сайхан амарсан. За, миний дүү нар сайн уу? За, бүгдэнд нь өглөөний мэнд хүргэе. Тэгээ өнөөдөр бид нар одоо Улаанбаатар хотынхоо дөрвөн хайрханыг тойроод сүүлийн хайрхан Сонгино хайрхан дээрээ ирээд байна. Тэгээ Сонгино хайрханы маань алхалт нь 3.5 км байгаа. За, тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Та бүхэндээ өглөөний мэнд хүргэе. Бид нар өшөө олуулаа болсон байна. Өнөөдөр их үрсийн баяр тохиож байгаа. Хамгийн ахмад ээждээ болон хамгийн отгон алхагч хоёрдоо нэг бэлэг өгье гэж бодсон. Алтай эгчийг урд урьж байна. Дараагийнх нь бүгд Батук. За, Цэг эгчийг урьж байна. Цэг эгч маань бас их үрсийн баярын мэнд хүргэе. За. Цэгийн эгчдээ их үрсийн баярын мэнд хүргэе. Түн баярлж байгаа шүү. За, одоо алдарт эхийн одоо авсан. Бүр нэгдүгээр одоо авсан юм уу? Вау! За, хамт олонныхын зүгээс баяр хүргэе. За, ингээ Батук дүүдээ дандаа алхдаг. А гэхдээ нэг удаа завсардсан шүү чи. Дараагийн удаа байга алхах хэрэгтэй. За, хамгийн отгон гээд дүүдээ бэлэг өгье. Тэргүүндээ бас нэг бэлгээ өгье. Өнөөдөр өглөө хамтдаа алхахаар шийдэж ирсэн хоёр бяцхан дүүдээ за Лхагва Доржлангийн зүгээс ингээд хүүхдийн баярын бэлгийг өгж байгаа шүү байгаа. За яа. Дүүдээ баярын мэнд хүргэе. Их үрсийн баярын мэнд хүргэе та нарт. Дээрээсээ доош нь Батулга талаас эхлээд дистраагаар 4 6 7 8 36 37 38. Бүгд 39. Дөрөв дахь алхалт маань нийт 39 40 41 хүний бүрэлдэхүүнтэйгээр алхахад бэлэн боллоо. За, ингээ бүгдөөрөө нэг эгнээндээ цовж явна. Өнөөдөр янзын сайхан өдөр таарч байна. За, алхаж амьсгаагаа задлахгүй бол болохгүй. Жоохон амьсгалаад байна. Хаах энд одоо нялх ногооны үнэр үнэртээд хэвээ янзтай байна даа. Хүн өөрөө зорилго тавиад түүндээ хүрэх маш сайхан, яг үүнтэй адилхан эрэг чингэлтэйчүүд маань анх бид нар Чингэлтэй хайрхандаа алхахад нэг 20-од хүмүүс байсан, 20 гаруй хүмүүс байсан. Одоо 40 гаруйлаа бид нар ингээд алхаад явж байгаад бас баяртай байна. Бас л олуулаа сайхан байна. Гоё байна. Ер нь алхах бол маш сайхан. Би эхний алхалтаар алхаж байхад л 90 хэдэн килтэй байсан. Одоо би 81 кг болсон байгаа. Сонгон хайрхан дээрээ гарч байна. Сэвэлзэн салхитай маш гоё өдөр байна. Ингээд Улаанбаатар хотоо хамтдаа тойрсон эерэг чингэлтэйчүүддээ баярлалаа. Хөдөлгөөнгөөсөр агуутай болчихмоор аймар 3 4 амарж ижил гарч ирж байгаа. Яг жоохон өгсөр шүү. Огцом. Тэгтээ гайгүй нөө гараал ирлээ. За гоё энэ хайрхан дээрээ гараад ирлээ. За дөрөв дахь удаагаа гарч байна. Оо дажгүй дажгүй сайхан байна. Агаар гоё байна. Энэ аяганд нь сархад дүүргээд хийдэг. Одоо хүн энэ тэр мөнгөн аяганд бас сархад ингээд дүүргээд хийгээд орхисон байна. Тэр мөнгөн аяганд. Чингэлтэй дүүргийнхээ ууланд алхах сонирхолтой иргэдтэйгээ эерэг чингэлтэйчүүд алхалтын клуб маань сонгон хайрхныхаа ноён оргил дээр овоон дээрээ гарч ирсэн байна. Монгол улсынхаа нийт иргэдийн амар амгалан одоо аз жаргалтай амьдралын төлөө бид бас залбираад бууж байна. За өшөө бидэнтэй нэгдэж алхахыг хүсэж байгаа иргэд байвал нээлттэй шүү. Та эерэг чингэлтэйчүүд гэсэн Facebook хаягаар бид нартай харилцаж мэдээлэлээ солилцоорой. Одоо дүү нартайгаа хамтдаа өрүүлээ сунаана өөр нэгдэж сунааж болох хүн байвал болно. 1 2 3 4 7 28 29 30. За баяр хүргэе. Эерэг чингэлтэйчүүдээ жаргаж алхъя, жаргаж амьдаръя. Сугалаагаа нэг мөсөө явуулчих. 5004 100002 20002 авд сургуулийн эрхийн бичиг 4 хүн. За явлаа. За 5000 5000 яах вэ гэсэн аястай сууж шээ. Nice. Баяр хүргэе. За Алтаагч энэ зогсож байгаарай. За би таны шагналыг чинь. За одоо энэ хэд вэ? Өөр нэгээс 95 15. 5000 эзэн боллоо. За л нааш огч. Баяр хүргэе. За би ч тодорхой гэсэн байдалтай хараа. За яа. За баяр хүргэе. Яасан хөөрхөн юм бэ? Ямар мундаг юм бэ? За алүүх юмдаа. За. За баяр хүргэе. За дээшээ харъя шүүгч. За дээшээ харж байгаа. Баяр хүргэе. За 20 мянгыг шууд өгнө. Одоо авд сургуулийн эрхийн бичиг. За танд баяр хүргэе. Ёндоо. Баяр хүргэе. За Энхмаа дарга баяр хүргэе. Ёндоо. За ёндоо. За сүүлийн авд сургуулийн эзэн. За байгаарай. Баяр хүргэе. За хамгийн азтай гэр бүл танай хоёр гэр бүл байлаа. Алтан нарны энерги хайрлаа. Урт удаан насал. Хурээ хурээ хурээ. Хурээ хурээ хурээ. Хурээ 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 хурээ. За та нартаа баярлалаа. Сайн сайхныг хүсье. Алхалтын клубүүдийн дунд эерэг чингэлтэйчүүдээс спортын тэмцээн зарлаж байгаа шүү удахгүй. Лус авдаг маань сайхан хүлээж авлаа. Маш сайхан тогтуухан болчлоо. Оо юу юм? Дахиад сугалаа юм уу? Цонхон дээр байгаа юмнуудаа нэг явуулна шүү. А тий. Оо за. За тэгээ. Би тэг өгөөд ингэ. Бүгд азтан болох юм байна тий. За баярлалаа. Оо миний доо. За баярлалаа. Дэн нөгөө дэн. Юу байгаа? Аимс маягийн юм. Ер нь бол кист юм. Гидэр гидэр. Том юм авч байна. Ядаж байгаа юм чи кофе уу? Ядаргаагаа тайлаарай. Тэгээд таарах өгөөрэй гэж. Бүгдийг. Азтан болгоод. За бүх азтангууддаа баяр хүргэе. За ингээд өнөөдөр амжилттай жаргаж алхаж, жаргаж амьдралаа мэдэрсэн та хэддээ баяр хүргэе. За ингээд бүгдөөрөө автобусандаа суугаад гэрийн зүг харьцгаая. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баяр хүргэе. Ахдаа баяр хүргэе. Эгчдээ баяр хүргэе. Баяр хүргэе Бирдээ. Баяр хүргэе ахдаа. Эерэг чингэлтэйчүүдтэйгээ дөрвөн хайрхандаа алхах дөрөв дэх баруун зүгийн сонгино хайрхандаа сайхан бараалхан алхлаа. Нийт хамтдаа алхсан 41 эерэг чингэлтэйн иргэндээ бүгдэнд нь чин сэтгэлээсээ баярлалаа. Биднийг үзэж байгаа, алхахыг хүсэж байгаа нийт Чингэлтэй дүүргийн иргэд маань дараагийн алхалтан дээр хамтдаа нэгдэхийг хүсэж байна. Бид дараагийн удаа Монголынхоо үзэсгэлэнт нэгэн газраар аялах болно. Хамтдаа хэлэлцэж ярилцаж байгаад тус газрыг та бүхэндээ мэдээлнэ. Сар бүрийн төгсгөлийн амралтын өдөр бид алхаж байгаа шүү гэдгийг албан ёсоор хэлье. Ингээд айл бүрт эерэг, эрүүл байхын ерөөлийг тавья. Баяртай. За манайхан ядруу. Жаргаж явна уу? За сайхан.